Мэдээ цэгийн сайт та бүхэнд 3 минутын видео мэдээ төслөө танилцуулж байна. Имхүү төсөл иргэдэд нэн шаардлагатай албан ёсны мэдээллүүдийг зөвхөн 3 минутын хугацаанд багтаан танин мэдхүн шин чанартаагаар мэдээлтгэрэ онцлогтой юм. 3 минут видео мэдээний танилцуулга. Иргэдийн амьдралд нэн шаардлагатай бодлого шийдвэр. Эдийн засаг, улс төрийн цаг үеийн үйл явдал, бизнес мэдээ, эрүүл мэнд, сэрэмжлүүлэг, техник технологийн танилцуулга мэдээ зэрэг агуулгын хүрээнд бүтээгдэнэ. Харин 3 минут видео мэдээ хийжээж гэмт хэрэг. Албан бус мэдээллийг олон нийтэд түгээхгүй. Өөрөөр хэлбэл мэдээ цэгийн сайтын 3 минутын видео мэдээгээр сэтгүүлч болон судлаачийн дүгнэлт үзэл бодол тусаагүй албан ёсны их сурвалжтай мэдээллүүдийг хүргэж явах болно. Гэхдээ бид нийгэмд сөрөг нөлөөллийг үзүүлэх мэдээллүүдийг видео мэдээгээрээ дамжуулан олон нийтэд түгээхээс татгалзаж байна. 3 минутын мэдээ дараах хэлбэрүүдээр хийгдэн. Үүнд хөдөлгөгчтэй мэдээ, анимашн тейдер хосолсон мэдээ, зураг болон тейдер хосолсон мэдээ, баримтат видео болон тедер хосолсон мэдээ гэсэн төрлүүдээр бүтээгдэн. Та манай 3 минутын видео мэдээг мэдээ сегмент сайт болон youtube.com дахи мэдээ сегментийн хуудаснаас олж үзэх боломжтой юм. Сэтгүүлчийн ёс зүйг эрхэмлсэн бодит үнэн мэдээллийг та манай 3 минутын видео мэдээнээс хүлээн авч үзээрэй.